Нэг хүн болсон чи биш төгс бус болоо төрчихсөн хүн. Буруу гариг дээрээ ирчихсэн би төрчихсөн хүн. Хаашаа ч харсан төгс хүмүүсээр дэлхий дүүрсэн. Бид нар шиг болох ёстой гэсэн нэгэн ачаа гүйсэн. Бүгд л тэнгүүгээд далар чивэндүүлсэн. Загас нисэж чадахгүй тиймээс би эндээ үлдсэн. Намайг нуулах гэсэн амуудын долон би. Намайг ялгахыг хүлээх нүднүүдийн төлөөлөн би. Тэгсэн мөртлөө намайг сонсох чих нэг ч үгүй юу ч үгүй. Зэлмэг байсан тэнгэр одоо нар ч үгүй бас од ч үгүй. Яг одоо галт тул мэт цээжин дотор дэлбэрэх гээд байна. Бас дахиад галзуу мэт юм бүхнийг мэдлэх гээд байна. Надад маш олон асуулт байна. Үүнд минь хэн хариулах бол? Надад маш олон асуудал байна. Үлдэж хэн намайг хайрлах бол? Сайн уу миний бүтэлгүй амьдрал. Хааяа чамд дурлан бас гомдоно. Яагаад ингэж бүтэхгүй байна вэ? Бурхан надад туслаач хэлнэ. Сайн уу миний бүтэлгүй амьдрал. Хааяа чамд дурлан бас гомдоно. Яагаад ингэж бүтэхгүй байна вэ? Бурхан надад туслаач хэлнэ. Би доошоо унасаар байна. Гэхдээ энэ нүх дуусахгүй. Зовж дассан ч гэлээ. Хэзээ ч би үүнд дуусахгүй. Бурхан чи надаар тоглоно одоо ч гэсэн ханахгүй. Энэ тас харанхуй орчинд би гэрлийг харахгүй. Эр төрдийн цагт би өдөр хүн байсан байх. Тэр үедээ аз жаргал гэх ертөнцийг хайсан байх. Гэхдээ одоо жинхэнэ амьдралыг таньж айсан байх. Гэрэл тусаж байсан цонхыг бөхчийн хаасан байх. Нэг нэгээр дарж ярих асуудал бол энгийн гэм биш. Шинжин дээр дарж нэмэх бүтгэл бол хэвийн биш. Жил жилээр янз үзэх амьдрал бол жирийн биш. Тэгсэн ч гэсэн үүнийг нун амаа чиний. Хүч сурах гэж би олон удаа газар тунаж бүтэн. Аз жаргал төрөх гэж зовлон дунд зүдэн. Ганц удаа олохын тулд нэгэн удаа алдаж зүтгэн. Тэгсэн ч гэсэн тэнэг ч гэсэн өрөх шатал зүглэн. Сайн уу миний бүтэлгүй амьдрал. Хааяа чамд дурлан бас гомдоно. Яагаад ингэж бүтэхгүй байна вэ? Бурхан надад туслаач хэлнэ. Сайн уу миний бүтэлгүй амьдрал. Хааяа чамд дурлан бас гомдоно. Яагаад ингэж бүтэхгүй байна вэ? Бурхан надад туслаач хэлнэ.